За, сайн байцгаана уу Daily Show-ны үзэгчид ээ. Хатлаг заяа. Тэгээд та бүхэн хэрвээ бид хоёрыг дэмжихийг өчүүхэн ч хамаагүй, мэдэхгүй ямар ч байсан хамаагүй дэмжихийг хүсэх юм бол манай сошиал сувгуудыг дагаарай. Тэгээд сошиал сувгуудыг дагаснаар бид хэдийн контентыг цаг алдахгүй үзнэ. Тэгээ нэмээд бид хоёрт тодорхой хэмжээнд тус болж байна гэсэн үг шүү. Тэгээ манай сошиал сувгуудыг subscribe хийгээд, лайк дараад, follow дараад, тэгээд баярлалаа. Daily Show-тайгаа хамт байгаарай. Байнга үздэгт баярлалаа. Yeah, Daily. Манай нэвтрүүлгийн ерөнхий үйлдэгчээр Сан Мигуэл хамт ажиллаж байна. Гэдэс дүүргүүлдэггүй, хамгийн бага гадаар агуулсан шинэлэг зөөлөн мэдрэмжийг мэдрэхийг хүсвэл Сан Мигуэл Light-ыг сонгоорой. Австралийн номер 1 дарс. Хамтдаа бүтээх мөч. Hardy's. За, манай өнөөдрийн Daily Show эхлэхэд ийнхүү бэлэн болсон байна. Тэгээд бүгдээрээ оролцогчтой албан албан нар угтаа авцгаа. Болно, болно, болно. За, оролцогчдыгоо хойноос авчиръя. Энэ болохоор хоёр залуу, нэг эмэгтэй байгаа. За. За, эхлүүлье, бүгдээрээ гоё алгацчдаар эхлүүлье тхөө. Гайхалтай. Оролцогчтой бүгдээрээ алгацъя. Яа. За, манай хоёр залуу гоё эхлээ өөрсдийгөө танилцуулаад эхлэе, тийм ээ. Өнөөдөр одоо өөрийнхөө давуу талыг хэлж болно. Өнөөдөр яагаад энд ирснээ хэлж болно. Өөрийнхөө хэн гэдгийг хэлж болно, тий. Хэлмээр байгаа бүх л юмаа хэлж болно. За, манай миний хажууд сууж байгаа залуугаас эхлэе. Намайг Бат-Оргил гэдэг. Одоо 22 настай. Эрх зүйч мэргэжилтэй. Сая төгссөн. Вау. Энэ залуу байна. Тэгээд төрсөн өдрөөрөө бас найзуудтайгаа бас гоё байя гэж одоо тэгээд Юу шаагаад байгаа юм бэ чи? Найзуудаараа гоё бай гэж бодно гэж юу яриад байгаа юм? Нэг охин авснаа найзуудтайгаа гоё бай гэж бодлоо гэж. Ямар муухай юм бэ? За, окей, төрсөн өдөр юм байна. Бүгд баяр хүргэе тхөө. Бат-Оргилдоо. Тийм, гоё баярлаарай тий. 22 нас хүрч байгаа юм байна. Төрсөн өдрөөрөө аав болвол бас гоё юм тий. Йоо. Аав нь төрсөн өдрөөрөө чамайг хийж ийлээ гэж. За, окей. Манай нөгөө залуу маань өөрийгөө танилцуулъя. За, намайг Маш Бат гэдэг. Маш Бат. Тий. Тэгээ Машка гэж дууддаг. Олон улсын харилцаа мэргэжлээр төгссөн. Тэгээ одоо бол хувиараа юм хийж байгаа тийм юм байна. Окей. 24 настай. 24 настай. Машка гэж дууддаг. Тий, Машка. Машка. Маша гэж. Бат-Оргилыг хэн гэж дуудах вэ? Оргио. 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 За. Маш Бат гэдэг нэр бас яг юм итгэл төрүүлж чинь те. Наа чинь бол маш бат. Тэ? За, Маш Бат 24-тэй, Оргио 22-тэй, тийм ээ. За, манай эмэгтэй өөрийгөө танилцуулъя. За, сайн байцгаана уу, намайг Он сар гэдгээ. Он сар. Он сараа. Он сар. Он сар. Аха, Он сар. Он сар. Он сар. Аа, nice. Жил өдөр гэж шах те. Жил өдрийн он сар. За. Он сар, тийм ээ. За, хэн гэж дуудах вэ? Он сар. Чи хүүхэддээ өдөр гэж нэрлэх үү? Он сарын өдөр гэ те. Он сар өдөр. За, он сар, тийм ээ. За. Тий, он Өөр сар гэдэг товчилдог нэр тэгээ. байхгүй. Он сар. Тий, он сар гэж дууддаг аа намайг. За. За. Хэд настай? 21 настай. Аха. За, юу хий? Зурагчин мэргэжилтэй. Одоо ер нь хөөрхнөө хийгээл байж байгаа доо. Йоо. Окей. За, ер нь 21 хүрээл яг энэ шоунд те шууд орж байгаа юм байна шүү дээ. Ер нь хугацаа алдахгүй те ер нь. Би танай хамгийн анхны дугаарыг үзчихсэн шүү дээ, яг бодитоор. Бодитоор. 3 сарын 8. А, тийм үү. Аа. Nice, ямар гоё юм бэ. Тийм. Мөрөөдөл биелдэг юм байна. Аа шах. Мөрөөдөд байхаар юм биш юм байна шүү. Ерөөсөө мөрөөдсөн. А за, энэ хэсгийг бол хасчихна гэж аахгүй те. Тий, угаасаа энэ нэвтрүүлгийн журам байгаа гэж Тий, те. энийг эвлүүлээд баг AI-аар мөрөөдөд байх юм байна гэд оруулчихъя. Мөрөөдлөө биелүүлцгээе залуусаа. Аа. Окей. За, дөнгөж эхэлж хэлээ гоё эвтэй нэртэй байт юм байна. Тий, за. За, окей. Манай эмэгтэй тэгээ өнөөдөр яагаад энэ хоёр залуу, энэ хоёр сайхан залуу чиний төлөө өрсөлдөх ёстой юм бэ, тийм ээ? Тэр гоё давуу талаа хэлээч төхөө. За, би яг хайр гэдэг зүйлийг ойлгосон юм а ханш шиг. Эрэгтэй хүнийг статус, ямар байр байдалтай байдаг, юу хийдэг, ямар мэргэжилтэй, ямар мөнгө олдог нь надаа хамаагүй. Би яг чи яг ямар хүн бэ гэдгийг чинь би таниад түүгээр чинь хайрлахыг сурсан Вау. гэж Nice. Мөн чанарын хувьд тийм ээ. Ашиг сонирхлын зөрчилдөөнгүй үерхэх. 21 насандаа хайрыг ойлгоцсон байж тээ, тий? Ямар мундаг юм бэ? Гайхалтай. Жавхлан ах хүртэл ойлгоогүй шүү За дээ. жоохон ташаад өг, ташаад өг. Ер нь яагаад яаж ойлгосон гэж ер нь бодсон, өөрийгөө мэдсэн бэ гэнэт би ойлгочлоо шүү дээ. Хүү, хайр гэж ийм юм уу? Аа. Тийм. Тэр яг юунаас үндэслэж ойлгов те? Би нэлээн хүн гомдоочихсон юм аа. Тэгээд ингээд Гомдоож болохоор юм байна, болохоор юм байна гэж. Одоо болохоор гомдоож болох, ингэвэл гомдох юм байна. Ингэвэл зөв юм байна гэдгийг ойлгочихсон тий. Жишээ нь яаж гомдоож ирсэн бэ? Тэг хамгийн аймар гомдоолт чинь юу байсан юм бэ те? Өмнөх эксүүдээсээ уучлал хүсэж байна. За. Юу вэ те? За нөгөө нэг сүүлийнхээ харилцааг яаж дуусгасан бэ гэдэг асуулт өгдөн шүү дээ. Аха. Тэрэнд би Тэр чинь байхгүй болчихсон шүү дээ. Хааших. За. Хамтд нь би хариулчихъя. За. Сүүлийн харилцаа дууссан шалтгаан би хэтэрхий хатуудчихсан тэр хүнд. Тэгээд яаж хатуудсан бэ гэвэл чи одоо эрэгтэй хүн байж ийм байл та, тийм байл та, жоохон өөрийгөө бодол та, өөрийгөө сайжруул та, хамтдаа ийм юм хий л та, хамтдаа ингэе л та гээд маш их хүчилсэн тэр хүнийг. Хэтэрхий өөрөөр нь байлгахгүй хамаг юмаа тулгаад байсан. Тийм. Тэгээд тэгсэн шалтгаан нь гэвэл би хамгийн үнэн, хамгийн зөв хайрыг ээжийн хайр гэж боддог байхгүй юу? Тэгээд эрэгтэй хүнийг ээжийн хайр шиг хайрлах юм бол тэр хайр байх юм болов уу гэсэн чинь биш байсан байлээ. Ямар гоё эргэлт вэ те? За. Биш байсан мэн тийм ээ? Гайхалтай. Биш байсан. Тэгээ юу нь зөв мөн байсан юм? Миний эхэнд хэлсэн юм мөн байлээ. Нөгөө нэг ийм асуулт байдгийн штэ гэдэг үү? Үгүй эхэнд одоо хүнийг хайрлах гэдэг чинь ийм юм байлээ. Тэр нь хамаагүй одоо ямар ажил хийдэг байх нь хамаагүй тийм ээ. Би тэр хүнийг гомдоож байгаагаар өөрөө хамтдаа гомдсон байхгүй юу? Оо ямар муухай юм бэ чи. Үгүй чи юу яриад байгаа юм бэ чи? Хүн гомдоосноо хамт гомдож момдсон. За. Окей, ер нь бол чи тэгээд Ер нь одоо бол яг үерхэд бэлэн болцсон тий ингээ хостой болвол юун дээр алдаж болохгүй гэдгээ ойлгоцсон гэсэн үг үү? Зөв үү? Буруу. Гэхдээ угаасаа алднаа алдна. Гэхдээ зүгээр бэлэн байгаа. За ер нь бол юу ч байсан тэрүүгээр нь хүлээж авахад бэлэн, урагшлахад бэлэн. Аха. Ер нь serious харилцаанд юм хэр бэлэн байгаа тий серьёзный тий. Серьёзная харилцаа. Serious харилцаанд хэр бэлэн байгаа вэ тий? Нөгөө хүнээсээ л хамаарах байх л та. Надаас биш. Би бол чи бэлэн. Би бэлэн байгаа. За чи бэлэн. Би бэлэн шүү. Би бэлэн. Чи бэлэн гэж аах. Би бэлэн гэж. За манай хоёр залуу. Хэр бэлэн байгаа вэ гэж аах тий. Бэлэн үү? Өөрийнхөө гоё давуу талыг хэлж шүү дээ эмэгтэй яагаад өөрийг чинь сонгох ёстой вэ тийм ээ? За Машбатаас эхэлж байна. Машкагаас эхэлж байна. За. А ер нь бол бэлэн байгаа гэж бодож байна. Тэгээ ер нь бол хамгийн урт үерхэж байсан үерхэл бол нэг 4 жил гарan болж исэн. Вау. Тэгээд холж зайны харилцаанаас болоод салж исэн. Тэгэхээр одоо бол ерөнхийдөө хүнийг ер нь яаж хайрлах, ямар байх ёстой гэдэг бүх зүйлээ ойлгоцсон гэж ер нь бодож байгаа. Nice. Хоёр л ойлгосон л хүн сууцсан тий. Ойлгоцсон шүү дээ. Хайр майр чи амархан шүү дээ. Ойлгоогүй юм уу гэж юм тий. Лекц яваа шахах тий. Хажууд маань нөгөө төрсөд нь болгоо залуу зааж өгөөш. Өөр нь хайр чи ийм шүү. Эмэгтэй хүний талаас, эрэгтэй хүний талаас гэж шах тий. За Оргиогийн хувьд. Би болохоор ойлгоогүй яваал хүн л ер нь бол яг нэг Оргио ойлгоогүй байгаа тий. Ойлгоогүй. Нэг хайр дурлалын амьдрал жоохон итгэхгүй. Тэгээ ер нь бол гэхдээ одоо ийшээ ороод ирлээ одоо тэгээ идэвхтэй болох болов уу яах вэ? Одооноос яг үерхэл дээрээ идэвхтэй байгаа шүү гэж шах тий. Идэвхтэй болно. Болно. Идэвхтэй болохыг хүсэж байгаа юм байна тий. Ер нь бол өөрөө. Одоо тэгвэл өмнө нь энэ эмэгтэй маань хариулсан юм чинь тий. Өмнөх харилцаагаа хэзээ дууссан бэ тий? Тэгээ яагаад дууссан бэ? За манай Машка хариулчих. Тий, хол зайны харилцаанаас нэг 7 сар болж байгаа. 7 сар. Эхний 3 сар бол гайгүй байсан. Аа, хол байгаад уу? Тий. Хол 2 жил болсон юм. 2 жил за. Хол 2 жил тэссэн. Тий. Дунд нь нэг ч юм байхгүй. Байхгүй. Хотлаа бай. Эргэцээтэй хэлчихлээ шүү тий. Нэг пара байхгүй гэж. Жоохон пара орчлоо шүү тий. За. Тий, тэгээд ерөнхийдөө тэгээд хол зай бол хэцүү тий. Юу нь хэцүү байсан бэ? Яг хамгийн хэцүү нь хол зай. Яг нөгөө нэг тэгээд хамгийн эхний асуудал болохоор зүгээр яг нөгөө нэг цаг хугацааны асуудал байсан, нөгөө тэнд шөнө энд өдөр гээд цагийн зөрүү. Тэгээд нөгөө ярьж марж чадахгүй тийш холдсоор байгаа л тэгээд л ялц. Хаашаа явсан бэ? Америк. Тэгээд үнэнд гүйцэгдээл. Үнэнд гүйцэгдээ тий. За, Ориогийн хувьд. Би нэг жил мөлийн өмнө харилцаагаа больсон байхаа. Яагаад больсон гэх юм бол би нэг жоохон найзууд төвтэй хүн байсан юм шиг л тохой үед. Найзууд руугаа ингэж жоохон их тэмүүлдэг тэгээд. Тэгээ жоохон хөрж мөрөөд нэг тэгсгээл салсан байх даа. Одоо найзууд чинь хостой болчихсон. Болоогүй. Аа гэж. Одоо энд үзэж байгаа танай төрсөн өдрийг тэмдэглэж байгаа найзууд тийм ээ? Тийм, энэ найзууд тий айгүй гоё тайд маань бас тий нэгнийгээ хостой болгоорой гэж аахгүй тий. Тий. Тэгээ энэ хоёр охин ер нь холдохгүй бол найз залуу хэцүү шүү найз чинь хостой болохгүй шүү гэж тийм. Тий, нэг юм яадаг нь мэдэхгүй юм хоёр охин л дагаа яваа шүү тий. Манай найз төрсөн өдөр. Зүгээр манай найз өнөөдөртөө ер нь та хоёр харьяарай гэж тий. Тий, ер нь манай залуу одоо энэ хоёроос өөр эмэгтэй найз байгаа юу тий? Аа байгаа. <laughs> Ер нь нийт хэдэн эмэгтэй найзтай вэ? Тий, хэдэн найзтай вэ? Ер нь их олон найзтай, эрэгтэй эмэгтэй. Окей, за. Манай эмэгтэйд ер нь эрэгтэй эмэгтэй найзтай залуу ер нь хэр санагддаг вэ? Эмэгтэй найз юу гэж? Зүгээр. Зүгээр үү? Зүгээр би бүгдийг нь аална. Бүгдийг нь аална. Харин тэр хэдэд зүгээр үү гэж. За. Окей. Манай эмэгтэй өөрөө хэр эрэгтэй найзтай? Байхгүй. Байхгүй. Дандаа эмэгтэй. Ер нь байдаг гэж итгэдэг үү? Эрэгтэй эмэгтэй. Итгэнэ штэ. Итгэлгүй яах вэ? Итгэлийг чи алдвал яах вэ? Хүн нь бас хамт. Тэгэл хутгална штэ гэж. Тийм хүнд хүн байдаг нэс тэ. За манай эрэгтэйгийн хувьд. Би юу? Аа. Эмэгтэй найз манай найзтай сууц тэгээд. Тийм л нэг найз юм даа. Сая тэр чи сууж байсан найз чи мөн үү те? Найзалж явж байгаад найзыгаа найздаа алдах мэдрэмж ямар байдаг вэ гэж. Гурван найз байснаа зөв хоёр нь ингээ болоо явчихдаг гэсэн те. Манай Машка ганцаар үлдэж шаалтаа авсан. За тэгвэл ядч тэгэл тэрвээ явъя гэж. Нөгөө одоо энэ хоёрыг нөө чи хоёулынхаа найз болохоор энэ хоёр жоохон түүг бодоод байгаа юм байна ер нь. Хаан ч явсан те ингээд болзуулахгүй. Тэнгүүт энэ хоёр чамайг холдуулах гээд энд оруулж ирсэн юм байна. Сая бүр харснаа бүр энэ гэ хоёулаа заагаад. Энийг авчих. Тэгэл окей. Бус нь хамаагүй гэж. Зэ гайхалтай. А юу ер нь ямархуу эмэгтэй ямархуу залуу сонирхдаг вэ те? Ideal type нь яг юу вэ те? За Машкагаас эхэлье. За нэг метр 65 маа тийм өндөр биш ээ. Тэгээд би өөрөө нэг намхан болохоор. Аа. Тэгээд нэг зөв төрхтэй. Царины зөв төрхтэй. Ийм цагдаагийн газрын юм нөгөө хүн хайж байгаа тодорхойлолт шиг шаа чи те. Тий тэгээ гоё өөртөө итгэлтэй нэг гал цогтой байвал гоё. Өнөө тавьсан зорилготой. Гол цогтой тэгээд орондоо мөстэй. За манай эмэгтэйгийн хувьд ямар залуу сонирхдаг вэ? Өө тэгээд худлаа дүр хэсэгдгүй л байхад болно дөө. Аа. Тийм хэний ч өмнө яг өөрийнхоороо байдаг, өөрийгөө хэн гэдгийг мэддэг. Үнэхээр затрын залуу бол затрын гэдгээ хэлчихдэг те. Аа тийм. Тэгэхгүй худлаа кулрээд байвал тийм нэг. Тийм. За. Тийм одоо жишээл physical талаасаа ямархуу байх вэ? Physical байдлаасаа гадна талаасаа. 2 м шкаф шиг мөртэй, шугам шиг хөлтэй. Юу шаад юм бэ? 2 м шкаф шиг мөр гэж юу байд юм бэ? Тэр миний нөгөө мөр тэнд шаажих юм уу баста? Ер нь тийм өндөр залуу юм уу? Үгүй гаднах төрхнийг хамаагүй. Хамаагүй. Аа за. Гэхдээ би жоохон ийм жинтэй, жоохон ийм туранхай биш. Ийм жинтэй. Жинтэй. Залуу сонирхдаг. Аа. Гүзээ enjoyer гээд. Гүзээгүй гэхдээ жинтэй. Жинтэй. Ер нь булчин масс сайтай, тэ нийтээ. Булчин байх албагүй. Тэгэл гүзээ л байгаа шүү дээ. Юу гэсэн үг юм бэ? Чи ч одоо ямар сонин яриа үйл чинь зөрсөн охин бэ чи? Аа? Үгүй ойлгомжтой хэлж штэ ойлголтоо. Ойлгомжтой бол бид нар ойлгож штэ гэж аахгүй тий. Ойлгомжгүй болоод асууж байгаа штэ. Чи ойлгож байна уу гэж аахгүй. Чанга биетэй. Чанга. Туранхай биш. За. Чанга биетэй. Анх бас булчинтай биш зүгээр ер нь ерөнхийдөө чанга биетэй. Мах шүлэн таарсан. Шөрмөслөг тий. Тийм. За орондоо сайн байл болно доо. За. Тэр ч яах вэ? За. Аа. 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 За, Оргиогийн хувьд. Аа миний хувьд болохоор жоохон даруухан дуу, тэгээд гоё эмэгтэйлэг, тэгээд базах үедээ аймар базчихдаг, жоохон намайг даруулгатай ойлгодог нэг тиймэрхүү гадна тэгээд ойлгомжтой, тэгээд мэдээж үзэсгэлэнтэй байх хэрэгтэй. Яг хөөрөөд байвал алгадаад унагаадаг тий. Ер нь базууранд л жоохон базуулах дуртай. За оргио ахиад байгаараа ац минь гэ хэлчихдэг тий. Октод байдаг шүү дээ ийм шударга тий. За оргио давраад байгаарай тэргээ тий. Яг гоё тэг чамайг юм бац. За оргио оргиод байгаарай гэж. За. Аха. Ер нь celebrity crush нь ямар хүмүүс байд юм бэ те? За Оргиогийн хувьд ямар хүн crush лээ? Аа, Амраа гээд нэг артист. Амраашк. Амраашк. Тий. Амраашк. Вау. Амраашк. Чи намайг санадаг уу гэ тий. За, эмэгтэйн хувьд, Онсорын хувьд. А тэр нэг Sex and the City гээд цуврал байдаг юм аа. Тэрэн дээр Carrie-тэй үерхдэг нэг аймар тасархай залуу байд юм. Биг биш ээ, биг биш, биг биш. Тэр нэр нь Дик гэж. Чи ингээд харин ийм ойлгомжгүй юм яриад байгаа байхгүй гэж. Тийм, crush ынхаа нэрийг мэдэхгүй байх гэж юу байсан юм бэ чи? Үгүй би нэр тогтоохтой аймар муу. Тэр ямар ч тач бигийн дараагийнх нь. Аа тэгэл чиний нэрийг Онсар гэдэг юм уу гэж. Нэрээ мартвал Онсар. За тэрийг crush үнэхээр мэдчихээч те чамайг бол. Гэхдээ бигийн дараагийн үерхсэн хүн чинь хэн билээ? Нэрийг мэдж байгаа хүн байна уу? Нөгөө нэг юм тавилга хийдэг. За бид хэд яг энэ бичлэгийг upload хийхдээ зургийг ингээ гаргаад тавьчих за. Тий. За. За манай залуу. Минийх нөгөө нэг хулан нөгөө тэнгисийн эрхийг хөдөлж байсан шүү дээ. Сүүлд Аа, хулан амгалан. AMC-гийн X те X эхнэр. Тийм. Заавал тэрийг хэлдэг шээ. Айл гэр өмөлөө чи. Хаашаа. Nice nice. Гоё гоё сонирхолтой. Аа. Тийм, ер нь үерхэлд хамгийн одоо эрэгт нөгөө эсрэг хүүснээс хардаг хамгийн чухал зүйл нь яг юу вэ те? Яг энэ л байхад бусд нь хамаагүй дээ гэсэн тийм юм байна уу? Асуулт. Байна уу? Хариулт гэнэ. Йоо, тийм байна уу? Та хариулах бол нэг, хариулахгүй бол хоёр. Би чи асуулт нь юу гэсэн бэ? Үерхэлд хамгийн чухал эсрэг хүүснээс хамгийн чухал гэж боддог юм нь юу вэ те? Green flag, ийм green flag байвал би шууд үерхэнэ. Аа тийм юу өөртөө итгэлгүй тий зорилгогүй хүн аймар хэцүү мэлээ. Тэгээ тэр хүний өмнөөс нь өөртөө итгэх итгэлийг өгнө гэдэг. Аа тэгэхээр зорилготой хүн байвал болно гэсэн үг тий. За окей. Green гээ асуунгуут аймар юм үдэж байгаа юм шиг red-ийг хэлснээ өөрөө эсргийг нь бодоод ол гэж шааж биш тий. За одоо манай Оргио. Үнэнч явахад л тэгээ болно дөө. Үнэнч. Аа. Байвал болно. Үнэнч. Маш гэв. Шархсан зүрх. Тийм гоё итгэлцэлтэй байдаг штэ нэг тийм аймар угаасаа нэг тэгж хардаад авах ямар шаардлагагүй зүгээр нэг нэгэндээ итгэх итгэлэг тийм харилцаа. Тий. За одоо ингээд бүтээд те эндээс гараад болцоо хийхээр бол ямар болцоо хийх вэ те манай хоёр залуу гоё мөрөөдлийн болцоо бүх юм бүтэхээр бол юу хийх вэ? Энэ эмэгтэйг ямар болзоо зохиох вэ та хоёр те? Энэ эмэгтэй бол юу ч гэж асуусан чамд тэгье гэж хариулвал. За хэн бэлнээс нь шууд эхэлж. Маш бат эхлэх үү? За. За байж байгаарай гинэ. За байж гэж юм. Гараа зогтох гэж. Байхгүй үгүй маш бата үгүй гэж. За Оргиод байна уу? Мөрөөдлөх юм эсвэл одоо шууд эндээс Одоо шууд эндээс гараад л яах юм? Зүгээр мөрөөдөл биш юм тийм. Одоо шууд эндээс гараад бүх юм бүтэхээр бол найзууд майзууд чинь байхгүй тий. Нөгөө нэг хоёр өдөр мөдрийг түр мартаад тий. Ээ нөгөө хоёр явцсан юм. Төрсөн өдөр бол зуд тэмдэглэндээ орог. Аа бай за. Аха. Яана гэсэн бэ? Төрсөн өдөр бол мартагдашгүй тэмдэглэндээ гараал. Аха. Төрсөн өдрийнхөө нэг хэсэг болгоно. Зөв зөв. Чи миний төрсөн өдрийн бэлэг юм уу аа тий. За манай он сар төрсөн өдрийн бэлэг болоход Тэгэл нөө ойрхон байна. Төрсөн он сар өдөр гоё болох уу гэж. За. Маш бат. Маш бат. За. За эндээс гараад ярилцаж сууж байгаа тэгээд маргааш гарах аялалдаа бэлтгэх байх та. Йоо. Nice. Маргааш гарах аялалдаа бэлдэнэ. За хаашаа аялах вэ? Тэрэлж гэж. Мэлхийн хаадны нэг айгүй дажгүй гоё амралт байдаг юм аа гэдэг. Тий ерөнхийдөө зүгээр гоё. Салхинд гарна. Үгүй ээ. Аа за. Гоё тэ. Морь зоор худалдаж аваад тэгээд гоё морь худалдаж аваад аа. Тий. Фүү. Зүгээр түрээслэхгүй юм уу? Түрээслэхгүй. Бүр худлаад орсон хоёр морийг чинь авъя. Би он сартай болзсомоор байна. Энийг он, энийг сар гэж нэрлэчихье. Тэгээ аймар гоё өнгө зүстэй. Ваа гоё. Тэгээ чи ингэж давхиж байгаад он сарыг шууд урдаа авч өөрлөгөө араас суулгаал тий. Тий, тэгээ хос. Хос морь тий. Тий, хос морь тэгэнгүүтээ гоё сайхан бүх юмнуудаар. Та хоёр ч ингээл хоёр морь ч ингээл тий. Гоё, nice. Бүр худалдаж авна гэж шүү дээ. Тэгээд худалдаж авчхаад болзоо дуусахаар морио яах вэ? Адуу зарна гэж. Баруун аймагаас ирсэн хоёр адуу байна. Килограмм нь 12,800 гэж. Байнга л болзоно шүү дээ ер нь тэгээд. Байнга морь. Аа нөгөө морьтойгоо л байгаад байна. Үгүй. Өглөө хөдөд морьтойгоо шааждаг шүү дээ. Монгол болзоо гэх тээ. Гайхалтай. За. Nice, морьтой Монгол. Бас ерөөсөө сонсож байгаа үг айгүй гоё хариулт. Гоё тий. Гоё шинэлэг байлаа. Худалдаж авна гэдэг нь бас аймар гоё л. Аа. Наа чи мянгатын хүү худалдаж авахгүй. Угаасаа дэржид өөрөө адууны юм газартай наа чи худлаа шааж байгаа гэж. За манай охин тийм ээ. Энэ хоёр залуутай өнөөдөр болзохоор бол яаж болзомоор вэ? Би нэг юм жижигхэн студи нээж байгаа юм аа. Тэгээд ширээ угсрах хэрэгтэй байгаа. Энд ч нэг залуу чиний төлөө хоёр морь худалдаад авчлаа дөнгөж сая. Тэгсэн чинь чи ширээ угсрах гаа шаалаа. Чамд ер нь засвар чинь хэрэгтэй байгаа мó эсвэл ийм хайртай хүн хэрэгтэй байгаа мó те? Уучлаарай ширээ чи эвдэрсэн үү? Аа, гаднаас хаалга тогш орж ирээч байх те. Ширээг чи янзлчаад яг засснаа суугаад үз дээ. Аа. Ширээг чи янзалчаад чамайг янзламаар байна энэ тэр гэ те. Чи ширээ юм уу? Учир нь би чамайг янзламаар байна гэж байх те. Тийм, тэрийг бүр ингээ би сая эмэгтэй найзтайгаа таван давхар руу лифтгүй ингэж өргөөд аймар хэцүү л байлаа. Тэгээд эр хүний Энэ бүхний эцэст чи за нэг хар юм олж авахгүй бол ер нь нуруугүй болох нэ гэж бодсноо. Нэг хар юм гэдэг байгаа шүү дээ тий. За гайхалтай. Тэгээд тэгэл угсраал болоо юу тий. Тэгээ угсарч байхдаа ярьж болно шүү дээ. Юу ярих вэ? Муухай ашигч охин байж шүү. Би наадах чинь бүр найзтайгаа тав нөхөр гарч ирэх биз та бүр бөө юм болсон гэж. Ямар морь авах уу гэл би. Nice. Эхлээд гэрээр нь ор ширээгээ угсарчаа тэгээ цаашаа явна гэсэн үг үү тийм ээ? За оргио шууд хажуунаас нь морь биш өөр юм машин жишээ худалдаж ав оргио. Хажуугаар нь жоох ажиллаад өгье оргио. Энэ оргио гэдэг дахианы фирм чинь минийх штэ тэр гээд аймар шаах хэрэгтэй байхгүй тий. Би 20 дахиа авчаа ёстой яв юм аа. Оргио дахиа гэ тий. Маш адуу гэт тий. Маш адуу гэдэг байгаа шүү дээ. За та гуравт нэг нэгнээсээ гоё асуух асуулт байна уу ч Тийм өнөөдөр асуухыг хүссэн асуулт байна уу мэдэхийг хүсэж байна. Оо энэ зуныг яаж өнгөрүүлсэн бэ нэрээ? Оо за бас гоё. Подкастны асуулт. За. Маш бат. Энэ зун нөгөө хоёртойгоо. Нөгөө хоёртойгоо. За нөгөө хоёртойгоо. Бүр таньдаг болцсон байдаг шээс тий. Шууд ойлгож идэх шээс тий. Нөгөө хоёртойс аа нөгөө хоёртой юм байна гэж. За. Тий, Хөвсгөлийн бошлоо хад мад гэх ер нь монголоор нэлээ бас булганы тийш юм шиг. Тэгээд Увсын 100 жил дээр очиж ундаа мундаа зарна гэд. Увсын уу? А танай хоёр найз Увсын 100 жил үү? Тэгсэн чинь харин нөгөө нэг эндээс баахан мөстэй кола молоо. Мөстэй кола Увсын 100 жил дээр үү? Одоо чи бүр Увсын уу гэж. Мөстэй кола бүр зарсан юм биш тийм үү? Тэгээд зарна гэд очисон чинь харин Кока кола очсон байсан байхгүй. Тэгээд Кока кола бүр очихсан байсан юм уу? Яасан сони юм бэ те? Тиймэрхүү л өнгөрөө. Ямар сулайтай хэрэг болоо юм. Тэр энийг хоёр хоёртайгаа шүү дээ. Увсын 100 жил кола зарах гээд. Тэгээд нөгөө нэг мопед зарахаар ашигтай байна гэд. Тэр мопед үү? Увсын 100 жил дээр үү? Тэгээд нөгөө мопедо зарж дуусаагүй увс явцсан байхгүй. Аа за. Тэ тэгээд. Увсаас ирсэн чинь харин хулгайч явчихсан. Тэгээд л нэг ашиггүй л зун боллоо. Ямар зэвчгсэн зун бэ гэж их тий. За залуу одоо болзон дээр оръё тийм ээ. Тэнд нь одоо энд одоо солиороод тий. Ундаа мундаа зараад явах вэ гэж. Йой. Аа сайхан болчлаа гэж. За одоо зүгээр ярья гэж. За. Окей, Оргиогийн хувьд яаж өнгөрүүлэв те зуныг? Зун тэмцээн мэмцээнд явбал нэг тэгэл өнгөрсөн аялж маялал. Аа, юуны тэмцээн? Хөл бөмбөгийн. Аа, хөл бөмбөг тоглолт юм уу те? Аа тийм, сонирхогч зүгээр. Хэдэн гоолтой вэ? Сүүлийн тэмцээн дээр үү? Ер нь амьдралдаа хэдэн гоол хийсэн бэ? Тоолоогүй. Карьер гоол те? За, ер нь бол довтлогч дээр байдаг уу? Тийм. За угаасаа плеер харагдаж байна л да. Аа, тий, довтлогч те. Гоолдоол явцдаг те. Гоол гол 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 гол. Тийм. Тэгэхээр ер нь хүн айгуу сайн хуурдаг гэсэн үг те. Аа шаа. Тэгэж мушгаашаа те. Хуурж байгаад гоолддог Оргио. За. За манай эмэгтэй тэгвэл өөрөө зуныг юу гэж өнгөрөөсөн бэ? За би ширээ угсраад самлаа угс. Монгол үгийг мэдэхгүй байна. Гэхдээ эмэгтэй найзтайгаа хамт hitch hiking хийж авсан. Увс хүртэл. Уус гэртэл гэж шаашаа. За яа чамайг нэхэд байна тий. Уус гэртэл үү? Үгүй гэхдээ үнэ үнэ. Үнэ наа чи үнэ хэлээд нь шүү дээ. Өөр нь тэр уус явчихсан наа чинь тэр. Увсын хэсэг шүү дээ энэ маа нутгийн гэж. Тэгэхээр ер нь ингээд гараа өргөөл те шууд юм ямар ч юугүйгээр зардалгүйгээр ингэж явсан гэсэн үг шүү дээ те. Гэхдээ зардалтай юм билээ. Үгүй юуны машины зардал, замын зардал байхгүй те. Тэгэхээр гайгүй олдоод идэх юм байна уунаа. Тийм улдаа Улдаад идэх юм байна ус руу тэр. Яг уг хүн гарч ирээ те. Зөндөн хүн улдаад би чинь бэр гэж. Кэнтэн суухаа мэдэх юм байгаа. Олдсон за. 3000 км явчаад ирсэн. 3000 км явсан. За гоё байна. Аяллаа бүгд аялаж чи 3000 км үнэгүй аялсан байна те. Гэтэ угаасаа ус руу явж ирэх чинь 3000 км байдаг тийм очих тий. Тийм те. За. За. Аяс 3000 км бас чанга те. Энэ зориг шүү бас те. ер нь 8 аймгаар дайраад. Чи одоо хоёр биш нэг эмэгтэй найзтайгаа гэхээр хоёр эмэгтэй хүн л хоёулаа. Тийм хоёр эмэгтэй хүн хоёулахнаа үүргэвчтэй юм байхантайгаа. Байхантайгаа. Замд янз бүрийн тийм элдв янз бүрийн юм аюултай юм болсон уу? Маш Anxiety attack авсан уу? санаж ийлаа да. А? Маш Батын морийг санаж ийлаа. Вау! Nice. Маш Батын морь. Маш Батын морь бол бас те. Яа, Маш Батын морь гэхээр надад би миний ухаан бүр юм бозортчихжээ те. Маш Батын морь. Майханд хоёр охин л Маш Батын морийг л санаашаа те. Маш Батын морь гэсэн бол. Nice. За гайхалтай. Аа манайд мань гоё wine уух уу, пиво уух уу, алийг уух уу? Манайд бүгд хариулчих тийм ээ. Хатуу юм уу чи? Яа, манай Машатай зүгээр хатуу юм уу чи гэж бодсон. Тийм манай өнөөдрийн спонсор. Wine уу юу? Wine. За, Оргио юу уух вэ? Ус байхгүй байгаа юм. Усны спонсор байхгүй байгаа гэж. Аль? Уухгүй чи. Уухгүй байж болох. Төрсөн өдөр чинь биз дээ. Төрсөн өдөр уудаг юм уу? Машин барьж байгаа. Шаа. Танай найзууд чи ямар аймар юм. Төрсөн өдрөөр төрсөн өдрөөр машин барьсан. Нэмээд энэ гурыг ингээ хөгжөөцсөн юм тий. Ямар муухай юм бэ. Миний найз жоохон ашиглуулад байгаа юм биш. Миний шууд уу нэрээ. Эсвэл бүгдээрээ өнөөдөр чиний төрсөн өдрийг тэмдэглэе ямд гэж байх тий. За, окей. За, тэгвэл wine glass авчив тийм ээ тэндээс wine glass авчив. Тэгээ. Манай маршрут яах юм? Пиво уух уу, wine уух уу? Хамаагүй. За, nice. Эхлээд пиво уугаад wine авъя. Гоё юм. Ер нь ямар хуу кино үздэг вэ тэгвэл? За, ямар кино үздэг вэ? Том хүний кино гэж. Ер нь морьтой л кино бүгдийг нь үзнэ. Морьтой жолоосай гэж. Дуртай кино гэсэн морьтой жолоосай гэж. Дуртай дуу гэсэн толин хол гэж. Чөлөө цагаараа юу ирдэг вэ гэсэн чинь морьтон Монгол цуглаанд оролцдог гэж. За. Морь аймар гоё гэж. Ямар хуу кино үздэг вэ? Оргио жишээлбэл ямар кино үздэг? Цуврал юм эсвэл нэг ангит мангит кино үздэг. Ер нь л хамаагүй. Чи яг ямар төрлийн кино үздэг? Action. Action. Хамгийн дуртай кино. Жишээлбэл хамгийн дуртай тий нэг кино. Marvel. Marvel. За. За, Машуутын хувьд. Ер нь нэг ангит кино бол хааяа үздэг. Би нэг кино үздэггүй. Гэхдээ ерөнхийдөө нэг аймшгийн хоррор л үздэг. Ааха. Ана эмэгтэй. А би psychological thriller үздэг. Psychological thriller. Чи нүр будахдаа юм гэмт хэргийн подкаст сонсдгоо. Аймар тэгж аймшгийн подкаст тэгж орж сонсохгүй бол бүр унтахгүй тий. Тийм. Psychological thriller чинь бас л аймар штэ тий. Ер нь бол юм ухаанаар наадсан тийм аюултай тий. Окей. За. А тэгвэл та хэд маань гоё юм. Юу тий wine хийгээд өгч тий. Тэгээд маань залуу уухгүй жинхнээсээ итгэлтэй. Хажуу чи хоёр хүн уугаал зөрөөл зүгээр үү? Хундаг зөрүүлээл тий. За манай өнөөдрийн мэдэтгэгчээр Hardis ажиллаж байгаа. Хамтдаа бүтээх мөч Hardis тийм ээ. Австралийн 160 жилийн түүхтэй wine хамтарч ажиллаж байна. Rose wine. Йоо чи болчихжээ анда. За манай хоёр нөгөө нэг Даардагаар биелүүлэх хэрэгтэй байгаа. Эмэгтэй нь хөхнөөсөө, эрэгтэй нь мөөмнөөсөө тулгана. Хоёулаа цээжнээсээ тий. Аа тий за. Машка жоохон нааш харчээ тийм ээ. За манай эмэгтэй бас жоохон цааш харчээ. За 3 тоолоод эхлэе. За 3 2 1. Гайхалтай гоё шийтгэл хийндэ. Зөрлөг. Одоо сайхан. Аа тий. Үзэгчдээс энэ шилтэй wine ыг шууд нэг амьсгаар уух юм. <laughs> Үзэгчдээс шийтгэл авъя тэхүү. Нэг удаа. За. Шимүүлэн ч гэсэн ямар аймар хоорны юм бэ хөөе. Нөгөө арын single дөрөв. А? Йоо за. За үнсэлцүүлье гэж байна. Яа. За тий угаасаа single юм чи энэ дээр нэг тороодох юм байхгүй л дээ тий. За гайхалтай шийтгэл бол шийтгэл тийм ээ. За. Do or die. За бүгд алгасч яа. Яа яар гоё юм. Гайхалтай гайхалтай. Миний мөрөөдөл биеллээ нэрээ. Яа энэ олон жил хүмүүсийг болзуулсных үнсэлцүүлж чадлаа нэрээ. Яа яар гоё юм баярлаа. Үнэхээр шинэ өнгө төрх байлаа. Вау. Яа яар гоё юм. За оргоо зүгээрээ гэж. Чи ч байж болох байсан шүү дээ оргоо. Чи өөрөө сонгоогүй тийм ээ? За. Оргоо орж ирэх үү тоглоомонд? Хүсвэл орж ирж болно шүү. Зүгээр wine гайгүй жоохон тийм. Яах юм? Төрсөн өдрөө чи мартагдчихгүй тэмдэглэхгүй байгаа юм уу? Тэмдэглэмээргүй байна уу? Тэмдэглэж л байна. Аа за. Гшаа. Би өөр хүний үнссэн уруул үнсмээргүй байна. Аа. Арай өөр уруул үнсмээр юм. Йоо. За бэл энэ. За ойлгосон хүмүүс нь те бид нартай адилхан л байна гэж. За. За. Аа за тэгвэл хэдэн X-тэй вэ те? Яг одоогийн байдлаар за оргиогоос эхэлж хэдэн X-тэй? 3. 3. За он сар. 2. 1. Дахин үнсэлцэж явах шүү. 3. 3. 3 1 3. 3 2 3. Тийм ээ? Аха 3 2 3. Өө чи яагаад ийм хурдан арчиж байгаа юм бэ? Арай очиод толино арай. За тэгвэл хэдэн body count тийм бэ те энэ хугацаанд те? За. Машутаас эхлэе. Машутаас эхэлжээ. 6. 6. 3 6. Бас double дцэн л байна те. Агуулan биелүүлсэн байна те. За, онсор хэвд. 144. Аа. Тий, энэ зүгээр тоглоом шүү те. Нөгөө 143-ыг үзсэн болохоор тэгж чинь те. Аа. Тоглосон ма 147 гэж. 5. 5. 3 5. 2 үлээ 2 2 2 2 5 2 5 10 гэж. Энэ хоёрт нь 3 3 илүү юм бол байгаа л юм байна. За. За, оргиог хувьд. Оргиоч плеер хүн дээ. Гоо сайтай хүн дээ. 10 10 мар бас жоохон дээш явах. Жоохон дээш. 11 2 те тэр хавьцаа 13 14 Басаад гамуу яагаад байгаа гэж яхад шууд 19-өөр авал аваарай гэж те. За 10-аас жоохон дээш ихээр за тэр хавьцаа юм байна. Тэгвэл 15 дотроо юм байна шүү дээ те. 15 дотроо. За. Аа манай эмэгтэйгийн хувьд ер нь эрэгтэй хүн туршлагатай байвал зүгээр үү эсвэл ийм хоёулаа ийм гоё юу ч мэдэхгүй учрал зүгээр үү? Body count нь ингээд одоо жишээл 10-аас давсан байх нь хамаатай юу хамаагүй юу те? Үгүй тэр тоомоо олныг хамаатай биш ээ. Гол нь чанар. Үгүй үгүй яагч бас яг тийм биш ээ. Энэ чинь одоо эсвэл би тэгж боддог байж магадгүй. Хэдий ингээ олон body count-тай байсан ч гэсэн тэр одоо нэг удаагийн учирлууд хэзээ ч өөрт нь юм шиг санагдахгүй гэх юм уу? Тэндээс одоо туршлага авахгүй гэх юм уу? Тийм. Тэгэхээр нэг хамаатай биш дээ. Жинхэнэ туршлагыг надаас олж авна шүү. Үгүй хамтдаа бүтээнэ шүү. Hard is. Аа яа! За ярьсан нэвтрүүлэг дуусаа чамд би хоёр шил hard disk өгнө гэж. Хувийн зүгээс гэдэг тийм. Дахиад хэлжээ. Йоо гайхалтай. Hard disk-аас бас ийм юм байгаа. Тэгэхээр энийг чамд өгч болох юм тий. Бас энд гоё шинэлэг шинэ бүтээгдэхүүн байгаа. За юу явчлаа? Ямар амар реклам руу гоосуулж байж. Амар цэвэрхэн гарсан. Бид хоёрыг хүсэж байгаа юмыг өгснөө яг ингээ гараа ирсэн. За тэгвэл хэдэн S-line хэлсэн шүү дээ солиорч байна. Юу дуртай байрлал нь энэ хугацаанд юу байсан юм бэ те? Олж мэдсэн хамгийн гоё юм гоё байгаа те. Заавал тэрийг хийж Үлдсэн амьдралаа тэр байрлалыг л хийж амьдар гэвэл ямар байрлал хийх вэ? Догигоос өөр те. Тий. Одоо хүн болгон л доги гэж хариулна. Доги гэж. За, Оргиоос эхэлжээ. Нэгийг хэлнэ гэлүү те. А гурвыг хэлчих бро. Гурвыг ч хэлсэн болно те. Уламжлалт авчин хамгийн эхэнд нь тэгээд Өөдөөсөө те. Eye contact. Энэ аяг та гэдэг нэвтрүүлэг шиг нөгөө нэг нийтийн дууны 100 авъя гэдэг шиг уламжлалтаа авчих гэж шээ. Хүүхдийн дуу 200 оноо гэж гэдэг шиг уламжлалтаа л авчих гэж. За. Хоёрт нь Тэгээд л нөгөө нэг бүх эрэгтэйчүүдийн дээр дуртай байрлал нь доор нь орох тэгээд доги. Доор нь орох доор нь орох доги. Доор нь ордог доги байвал бас funny л дээ өста. Доор нь ирнэ ингэж гаргаж ирснээ араас нь. Йоо. Доор нь доги. За ингээ гурван байрлал тий. За Машкаг хувьд. Хорс морс гэж байт юм уу? Йоо. Адуу байрлал гэж аах тий. Тий адуу байрлал чи яг л миний бараг саяны нөгөө доороос нь доги ч юм бохгүй юм. Адуу шиг ингэж гарч ирсэн гэдэг байрлал. Йоо. Морин дээрх бүх байрлал. Аа тий. Юу гэдэг лээ? Юу гэдэг лээ яриа. Морины дэлэн дээр гэж. Чиний хэл за За боллоо. Энийг хэлвэл би яг амар дарклах шиг боллоо билээ уучлаарай гэж. За. Нөгөө Жаа микрофон ойрхон яриа шээ. За. Хоёр хөлөө Үзүүлчих гэж. За чи хэл би шууд яг ингээ үзүүлье заяа. За яах юм? Хөл чинь ан Зүгээр хэлчих. Зүгээр хэлчих за. За нөгөө хоёр хөлийн юу butterfly гэдэг лээ. Butterfly. Аа. Хоёр хөлийн мөрөн дээр юм уу? Тий. Аа. Ингэж байгаад тий. Аа butterfly. За. Ааха. Өөр. Тий. Өөр ч тэгээд. Тэгээ бүгд л гоё гэдэг л. Ер нь бүгд л гоё тий. Гоё тий. Тэр дундаас тий. Тэр дундаасаа butterfly нь хамгийн гоё тий. Тий. Яг хаанаас харсан бэ тий butterfly-г? Нөгөө хоёроос өө гэж тий. Аа гэж. Бичлэгээ болиорой тий. Бичлэгээ болиорой гэсэн чинь өөдөөс ингэж хай гэсэн. 0-аас бараг 5 минут бичсэн байгаа тэгснэ. За дуртай байрлал нь тийм байна. Аа. Ер нь тэгвэл хийж үзэхийг хүсдэг юм байгаа юу? Шинэ туршмаар байгаа юм тий. Дүрд орвол ямар дүрд орох вэ? Секси үеэр. Role play хийвэл тий. За Адуучин. Эмэгтэй. Mongolian horseman гэж. Сантехник механик юм уу те юм. Сантехник. Гэтэ морьтойгоо ирдэг те. За морьтой сантехникч. За манай Оргиогийн хувьд. Дүр гэсэн те. Тийм дүр role play хийвэл. Яг дүр мөр бол бодож байгаа юм. Зүгээр нэг стрип тийм залуу бол Stripper залуу. Вау. Вау. Яг хөө stripper гэхээс илүү илүү Magic Mike-ийн шиг тийм амар лаг үзүүлбэр үзүүлдэг те амар гоё бие миетэй амар хөдөлдөг, бүжиглэдэг тийм залуу. Эсвэл шонотой юу гэж байхгүй те. Шонгоо шонгоо. Цэнгүү шиг тий. Шонгоо. Шонгоо өргөө. Аашах. За манай охин. Охин ч гэжтэй эмэгтэй тий. Үгүй тийм биз дээ. Эмэгтэй л гэх нь зөв шүү дээ. Би одоо охиныг мэдж байгаа юм шиг аймар тэгэхээр ч тэнэг шүү дээ. За. За тэнхмийн ууртай багш магш юм болов уу? Вау. Ууртай багш. Гэхдээ хийж Яагаад даалгавар хийгээгүй алив секс хий гэж. Яг одоо лекцээ унш эсвэл намайг уншаа. Чамд тэр 60 50-маар байна гэж. Йоо! Nice nice. Гоё юм аа. Ямар гоё юм бэ. За гайхалтай багш болмоор байгаа юм байна. За тэгвэл тайдын маань одоо тий энэ хэрвээ трисом хийх одоо нөхцөл шаардлага үүсэх юм бол яг аль нь вэ тий? Мэдж байгаа шүү дээ тий? Аль нь хариултыг мэдж байгаа хоёр сонголт байгаа. Аль нь вэ? Хоёр эмэгтэй юу? Нэг эрэгтэй юу? Хоёр эрэгтэй юу? Нэг эмэгтэй юу? Нэг хүн л хөрөх юм зогсоолаа тэрнээс нэг бүлээ уус өгч Гоё шааж юм, тий. Наа гураа үнсцүүд. Эгчин жоохон согцсон. За Оргиогийн хувьд Хоёр эмэгтэй л. Хоёр эмэгтэй. Яагаад те? Яг хоёр эрэгтэй хүн тэгээ шалдан байгаад бол бас эвгүй. Нэг эрэгтэйтэй юу? Нэг эрэгтэй хажууд те шалдан байгаад эвгүй байх. Тийм бол хоёр эмэгтэй л. Аа. За. Яаж аргалах вэ те? Машкагийн хувьд. Хоёр эмэгтэй л юм байна да бас. Хоёр эмэгтэй. Сая юм бодолч юм эргэлзээ орж ирэв те. Гэнэт юу билээ гэж бодсон шин. Юу билээ манай хоёр найз чи юу билээ аа. А одоо чинь яг одоо те ингээд чиний урд хоёр эмэгтэй байгаа заа юу. Тэгээд чи одоо нэгэнтээ мэдээж юм болох байх. Нөгөөдөнд нь яг юу гэж хэлэх вэ? Байж байгаарай те. Би гялалзчаад гэлцээ те юу хүү яг яаж тэрийг зохицуулах вэ? Чи манай морьтой байж байгаа юм уу гэж. Сайн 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 мэлээ гэж. Мори чи мартыг гэж. Мори чи энэс хаялаа гэж. За он сарын хувьд. За он сарын хувьд. Хоёр эмэгтэй. Хоёр эмэгтэй. Оо вау. Оу. Тий. Нэг найзыгаа дуудаад нэг залуутай. Тэ? Үгүй би эмэгтэй хүнд аймар хайртай юм аа. Хайртай юм. Гоё байхыг нь хармаар л шүү дээ бас. За nice. Гоё байна. Мм. За гэж. За нөгөө нэг секси үед одоо эсрэг хүсэн чинь ямар үйлдэл хийвэл болих вэ? Яриад секси үе яриад лаа гэх юм уу? За. Оргиогоо сонсч байна. Унгуул. Унгаж исэн үү? Гэхдээ тэр чинь байгалийнх шүү. Pussy fart гээд тусдаа юм байд юм а. Чи хийтээ оруулчихаар унгаж гин гэсэн үг. Үгүй наа чи тэрийг яриагүй шүү дээ. Зүгээр л унгуул гэсэн шүү дээ гэж. А тэр нь юм. Хий гарах нь биш зүгээр яг шууд. Зүгээр яг literally унгах байхгүй да. Яг нөгөө нэг өөр нүхнээс те. тий. Яг унгадгаараа унгахыг яриад байгаа. Унгоош за за бэл. Нэг үнэрлж үзээж явах тий. За энэ бол яг явахаар үнэр байна. Боловсон. Яг явах юм байна гэж яах тий. Яа за Машкаг. Унгахаас өөр юм байгаа. Өөр зүйл сатаарах мэдэхгүй нэг тийм зурагт үзсэн шааж байл тий. За болио зүгээр хоёул амт наа зурагт чи үзсэн. Аймар яг зүгээр зүгээр албадаад хичээгээд байгаа юм шиг байвал болохгүй. Аха тэгвэл болино. За. Тийм жүжиглээд байгаа юм шиг тий. Аха. Тэгээ ороог байхдаа оо гээл тий. За тийм тий. Тийм шүү дээ. Чи ингээд тийм ингээ хэлэхгүй бол би аймар юм ганцаар хөгийн амьтан шиг үлдэх гээд шүү дээ. Чи тийм ингээ хэлээ л дээ. Тийм. Тийм. За. Тийм. За. Он сарын Он сарын хувьд. Гэхдээ яг тийм үйл ажиллагааны үеэр эрэгтэй нь дуу үйл ажиллагаа юу нөө нэг. А тий. Секси үйл ажиллагаан дээр За манай өнөөдрийн үйл ажиллагааг нээхээр хаач бай. Нээж юу юм бэ гэж. Он сарыгаа урьж байна гэж. Туу цайжлах ёслол мослол шаах тий. За тийм үйл ажиллагаан дээр тийм эрэгтэй. Эрэгтэй хүн дуу гаргах гоё. Гэхдээ их юм яриад байвал больчих. Их юм яриад байвал те. Чамд тохиолж байсан тийм хамгийн. Бэ штэ. За жишээ нь юу гэж ярьж байсан бэ? Ансараа өнөөдөр хэдийн сарын хэдийн юм бэ? Тэр гэхдээ яг зүгээр порнод уурайх гээд байсан байхаа аймар сонио нойтон юм бэ? Бариу юм бэ? Яа! За. Яа, юу болоод байна? Нойтон юм бэ? Өнөөдөр хэдийн юм бэ? Он сараа марттал шаалаа тэр. Яа, Он сар хажуугаар нь аймар флекстэд байгаа байхгүй тий, хажуугаар нь өөрөө хэлэлгүүгээр хэлж шүдэ тий. Тий, тий. Аа. Үгүй тийм ээ. You know гэдэг шиг тий. If you know, you know. Флекстэйгүй. Үнэхээр байдаг юм шүү дээ. Flex биш. Тэгээд хэлээд байсан юм аа. Тэгээд би өө яагаад байгаа юм бэ гэт. Зүгээр дугаа ийч дээ гэ тий. Асуусан юм аацсан мэн гэж шиг тий. Йоо эрүүний болчин өвдсөн шээ. Ямар жаргалтай дугаар вэ? Та гурав дахиад ер нь ингээ ороод ийн гэж байх байх шиг. За өшөө асуулт байна уу? Байхгүй тэгэл нэг нэгээ мэдэрч үзье тийм ээ. Тэрврээд тэрврээд те. Асуулт байна уу? Манай үзэгчид хүсэж байна уу? За. За тэгвэл Ансар эхлээд маш маш хамаагүй Машоттой үзье те. Үзье юу. Машот босож байгаад уны их шах те. За зүүн гарт чинь Машот байгаа. Вау. Ой ой араас нь Энэ нөгөө нэг адуу байрлалаа шах. За одоо баруун гар талд яа энэ онлоо. Баруун гар талд чинь Оргио байгаа. За Оргио босъё. За. 50 50 50 50. За зүгээр шүү зүгээр шүү. За. Ямар ч гоё юм цалгиж цалгисан тий орхисон юм нойтон бариу орой вэ. Яа ёстой. За. За ямар сэтгэгдэл төрж чинь те ингээ хажуу талын хүмүүсээ тий Ансаараас эхлэе те хоёр залуу. Ямар гоё юм бэ? Ямар гоё юм бэ? Одоо мөрөөдөхөр юм мөн байна уу? Аа. Би нөгөө хоёр эмэгтэй гэдгээ сольж идэхгүй хоёр залуу болох чи. Хэн Машат маш гоё үнэртэй юм байна. За. Оргио их оргилсан залуу байна. Оргио бас гоё залуу байна оо. Ямар мохоо дийлгцэн жоохон унц байна оо. За. Манай хоёр залуу. Ямар мэдрэмж төрөв тийм ээ? За. Оргиогоос эхэлж. Хөх мэдрэв үү те? Чадав уу те? Чадаагүй нэг ноосон цамц. За нахих уу? Яах юм бэ? Нахиж болно шүү. Ансартай хоёр дахь Зөөлөн тайван те. Хоёр дахь раунд явъя те. Сая нөгөө нэг жоохон юм бизнес юм болоод. Тийм жоохон эвгүй бас анхны удаа гэж жоохон эвгүй хүрсэн байж магадгүй. Гоё биетэй л охин юм шиг л. Дахиад тэврэх үү? Дахиад тэвэрч болно шүү. Болцсон болцсон. Болцсон болцсон. Яг болчлоо сайн. За Машотын хувьд. Тийм. Метр 65 ма байхаа. Тийм. Аха. Яг л зөв. That's my girl. That's my girl. За, окей, nice. Аха. Өөр тайд маань нэг нэгнээсээ асуух асуулт байна уу? А байхгүй бол шийдвэрээ гаргая. Манай эмэгтэй маань шийдвэр гаргахад бэлэн гэж үзэж байна уу? Бэлэн үү те? За. А байж. За. Байж. Байж. Аа шах те. Та хоёр ээжтэйгээ ямар харилцаатай байдаг вэ? Ард нэг юм. Аа, тийм бүр наа чи аймар тасархай гэж. За энэ найзуудаас дэмжлэг байна уу? Тэр найз л аймар дэмжиж байгаа юм. Манай найзууд нь байна уу? Гэхдээ угаасаа ер нь хүнээс ээжтэйгээ ямар байдгийг бол угаасаа гоё Гоё л хариулах байлгүй дээ. Тийм. Тэ ер нь айгүй тодорхой хаа. Тийм. Ээжтэйгээ муухай харьцдаг хүн гэж байхгүй хөө. Ер нь хэр ойр дотн юмаа ярилцдаг вэ гэж асуусан. Аа за тэгвэл хэр ээжтэйгээ ярилцдаг вэ те? Одоо жишээ нь үерхэж байгаа охиноо хэлээд ингэж ярилцдаг уу те? За. Тий, ээжтэйгээ бол бүр яг найз шиг ээж. Бүх юм хоёр бүр тий бүх юм ярилцсан, цугтаа бас бизнес хийж байлаа. Тэгээд ер нь нэлээд дотно. Nice. За. Окей. Бүгд алга жишээ. За. За манай Оргиогийн хувьд. Ээжтэй бол нэлээд дотно. Ер нь угаасаа банди нар ээжтэй дотно л байдаг۔ Залуучууд. Залуучууд bro. Банди нар бүх банди нар гээд. Залуучууд хэдүүлээ чинь залуучууд ч үү дээ. За. Ер нь эрэгтэй хүмүүс те. Тий, эрэгтэй хүүхдүүд хүүхдүүд ээжтэйгээ л илүү дотно юм шиг харагддаг шүү дээ. Тэгээд ээжтэй бол нэлээд дотно. Тэгэхдээ бол нэг аймар юу юм уу? Эмэгтэй хүмүүнтэй харьцаж байгаа бол нэг хэлээд байдаггүй. Хосын харилцаа марилцаан дээр л ээжтэй нэг юм Аа нэг mommy's boy биш. Тэгээ ер нь бол тэгэхдээ бусад зүйл дээр бол дотно. За. За хангалттай хариулт авч чадсан уу? Манай хоёр залуу эмэгтэйгээс асуух асуулт бас байна уу те? Байхгүй юу? За. Байхгүй бол дохиорой те толгой молгоо байхгүй. Би Оргиогоос хамгийн урт үргэлжилсэн харилцаа нь хэр удаан байсныг мэдэж болох уу? Болно. Жил гарan гэ. Жил гарan. Хамгийн эхлээс. За. Эмэгтэйд хэмжээ чухал уу, скил чухал уу те? Морь чухал аа. Йоо! Nice. За. Угаасаа морь чинь хэмжээтэй скиллтэй шүү дээ, тийм ээ. За. За манай хоёр залуу хэмжээ скил нь ер нь ямар хөө вэ? Тийм байдаг уу те? Морь наа call me морь, call me хорс гэж. Хараа азраа гэдэг гэж үг те. Хилэн хараа. Скиллтэй байсан дээр байдаг байхаа ер нь. Охин нь. Охин нь уу? Охин нь скиллтэй байсан. Тий. Чи чамд аль нь байгаа вэ? Аль нь л. Морь нь байгаа гэж бодох. Надаа морь нь байгаа. За Оргиогийн хувьд хэмжээ байгаа юу, скил байгаа юу те? Тодорхой угаасаа хэмжээ байлгүй яг хөө тэгээд скил нь ч бас байгаа хаа ер нь бол. За. За тэгвэл өөр асуулт байхгүй бол хэдүүлээ хариултаа гаргая тийх үү? Манай Ансар бэлэн үү? За. За бүгд 3 тоолоод чи хэрвээ та зүүн талд чинь Машуут байгаа. Баруун талд чинь Оргио байгаа. За бүгд хамтдаа 3 тоолоод хариултаа гаргая. 3 2 1. За. За манай гурван нүдний хаалтыг авч болно. Айлчилж ирсэн зүүд чихэнд шивэнсэн үг. Ансар ямар аймар ухаал юм бэ? Сонссон зүрх. Эргэж харахгүй. За 50 50. Ийм олон хүн байсан шүү дээ. За. За нэг нэгнийгээ гоё. Энийг харъя тийм ээ. Харъя тийм ээ. За. Окей, гайхалтай. Төрсэн сэтгэгдэл ямар байна те? Ингээд нүдний боолттой байж байгаад те. Одоо ингээд төсөөлж байснаас хэр өөр байна те? Хүмүүс бол үнэхээр их байд юм байна. Ийм их гэж бодсонгүй. А биш, энэ хүмүүс биш шүү. Зүгээр нь саяны чиний үнсэл Шоуны төрсэн сэтгэгдэл биш. Яг чиний хоёр залуу хараад төрсэн сэтгэгдэл. Тэвэрсэн залуучууд ямар байв те? Үнсэлцсэн залуучууд ямар байв? Йоо. Төсөөлсөн шиг. Төсөөлсөн шиг л байлаа. За. Асуух асуулт гарч иж гинүү царайг нь харсан чинь. Нас нь хэдтэй гэлээ? 22. 24. Зөв зөв. Зөв зөв өгш. Угаасаа зөв л байна л даа энэ чинь те. Тий, буруу өгш ах тий. Зөв буруу өгш ах. Өөр манай хоёр залууд асуух асуулт байна уу? Аймар нүдний боолтлохтой морь морь аа тий. Байхгүй байхгүй. Боолтоо авснаа юу морь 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 байхгүй. Унаг л байгаа гэж. Даахан дуртай юм гэж. За, За асуулт байхгүй бол хариу шийдвэрээ гаргах уу? Бэлэн үү? За манай хоёр залуу тэгвэл нүдний биш нүдэн анж нүдэн анж. Тэгээ манай эмэгтэй эцсийн шийдвэрээ заана. За бүгдээр хамтдаа 3 тоолъё. 3 2 1. Вау, гайхалтай. Окей, за. Ойлгомжтой. Шийдвэрийг танилцуулъя. Онсар маань нүдний боолттой байхдаа Машуутыг сонгосон. Нүдний боолтоо аваад бас Машуутыг сонгосон байна. Шийдвэртээ үнэнч үлдсэн байна. Бүгдээрээ хосоосоо хоёртой халаач жишээ. За, ингээд Машуут маань энэ хариултыг зөвшөөрч гин үү те? Энийг хариултыг сонсъё. За. Зөвшөөрч гин үү? Окей, nice. За, тэгвэл та хоёр гоё тэврэлдчихээд үү. Дахиад нэг үнсэлцэн юм чи одоо тэгэл За, үнсэлцэн. Яа. Үнсэлцээрээ, үнсэлцээрээ. За. За гоё санаачилгаа гартаа аваа тийм ээ. Сургууль руугаа явахдаа. Oh яа. Вау! За гайхалтай. Та хоёрыгаа суудалдаа урьж байна. Гоё бас яриа өрнүүлээрэй. Үнэхээр маш гоё тийм ээ. оролцлоо. Саяны Хоёр маань вайны авчих. За байж байгаарай. Оргио байж байгаарай. За. Манай Оргиогийн бэлэг гарч ирнэ шүү энэ дээр. Тийм. За окей. Хундаган уу энэ угаасаа хундагалдсан байгаа хоёр нь. Тийм хундагалдсан байгаа хоёр шүү. За манай асгарсан нь болохоор манай хоёр маань наад талынх нь тэгээд наад чинь ч болно доо шинэ угаасаа. Тийм. Тийм. За. Манай Оргио дээр хамт суугаад гоё өчигдөр дотно яриа өрнүүлээрэй. За манай Оргио дээр гарч ирээд Оргиог шүүрч авах эмэгтэй байвал яг одоо гарч ирээд шүүрч авч болно. За байна уу манайхаан? Нөгөө сонгогдсон эмэгтэй байгаа сте найз нь. Яг миний type байна гэж гараад ирэх охин байвал шууд гараад ирж болно. За 3 2 1 3. Оо тэнд гараад ирээ. За алив гараа өргөцсөн байна. Гараад ирээ тэхөө. За бүгдээрээ алуурч яа. За алив гараад ирээ. За. Нааша гараад ирээ. Аа за окей. За Оргио. За Оргио. Аа тий. Шилийг өгчөөч. За шилнээс нь бариагүй шүү. За. За окей манай эмэгтэй хүн наашаа гараад ирье. За. Аяыг өгье, аяыг өгье. Вау гайхалтай ямар гоё юм бэ. За. Сой. За гайхалтай. Тэгээд манай эмэгтэй маань хэн блэ өөрийгөө гоё танилцуулъя тийм ээ. Байна байна. За. Байна шүү тий. Мөн Хүслэн гэдэг. Мөн Хүслэн. Хүслэн. А Хүслэн. Одоо 22 настай. Аха. Анагаах ухааны чиглэл эмчээр 5 дугаар курсын оюутан. Вау, nice. Чи Оргиог эмчилж чадах уу? Аа. Тийм. Эмчилнэ шүү дээ. Nice. А Шархалсан зүрх форматлагч. Вау. За манай Хүслэн те одоо яагаад жишээлбэл Оргиогийн юу нь хамгийн их таалагдсан бэ те энд гарч ирэхэд юу нөлөөлөв те? Аа надад юм даруухан санагдсан. Би өөрөө жоохон даруухан биш байх. А даруухан биш гэж үү? Аа. Ингэжсэн шүү, ингэжсэн хийж хийчих шээ шүү. Аха. Тийм байгаа байдал нь тийм даруухан байгаа нь нүдэнд түсэн гэх юм. Nice. Гайхалтай. За чи өөрийнхөө гоё хүссэн өөрийнхөө хамгийн гоё давуу талыг хэлээч тэхүү. Яг бусад охидод байхгүй чиний давуу тал юу вэ те? Давуу тал гэвэл яа би жоохон сандраад. Нэг 100 авах уу? Яг би согтохоор аймар авиртай гэж. Уухаар гэсэн гэж. Аа тийм нөгөө нэг дөрвөн single ийн нэг нь юм биш үү? Тийм биш үү тий. Гурван single нь. Өнөөдөр энэ сүлжээг таслахаар ирсэн байна тий. За. За гурван шулам чимээг байж байгаа. Найз чинь шоон. Тийм гоё хүслэнг тайван яриулъя тийм ээ. За. Аа би айлын том. Тийм. Тэгээд ер нь эрэгтэй хүнтэй уг нь ойлгож халамжлахыг аймар хүсдэг. Аа тэгэхдээ эрэгтэй хүмүүс намайг жоохон буруугаар хараад идэв шүү. Буруугаар хараад идэв. Гэдэг нь юу гэсэн? Яаж хараад байна? Эсрэгээр нь. Ойлгохыг хүсдэггүй гэж боддог гэж юу? Үгүй би уг нь хүмүүжилтэй айлын том хүүхэд байгаад байгаа шүү дээ. Тийм, том. Эрэгтэй хүн болохоор намайг шууд сахилгагүй яасан ийсэн гэх. Хамаагүй тэгж хардаг хараад байдаг. Тэгээ эрэгтэй хүнийг ер нь ойлгохыг аймар хичээдэг. Хамт ярилцахыг хүсдэг. Тэгээ ер нь бол тийм. Nice. Ер нь хосолоо сайн ярилцагч байж чадна, сайн ойлгоно. Тэр нь одоо манай Хүслэнгийн давуу тал. За манай Оргиод Хүслэнгээс асуух асуулт байна уу те? Хүслэнгээс мэдэхийг хүсэж байгаа юм байна уу? Харж исэн хүүхэд тах шиг байх. Аа хүүхэд хөө. Та хоёр тэгэхээр чацуу шүү те? Хоёулаа 22 тэй те? 22 тэй. За. Оргио анагаах юм уу? Би үгүй. Би андуурсан болж магадгүй. Гэхдээ харж исэн юм шиг дөрөв ингээд орж ирээд яхад тэнд сууж исэн хар. Эсвэл дежавю болчихсон юм болоо. Үгүй. А өнөөдөр энд харсан юм уу? Энд харсан гэж юу? Өмнө хараа тэгээд энд дахиад харсан байхгүй юу? Хувь тавилан юм шүү. Аа. Санаандгүй учир тийм үү? Дежавю болоод байгаа юм шүү те. За өөр асуух юм байна уу те? Хүслэнгээс. Жишээлбэл юунд дуртай вэ? Энд бодож байгаа яриан дунд асууч. Тий, болно болно. За окей. Хүслэн хэдэн X-тэй вэ? 3. Аа тэгэхдээ нөгөө хоёр X маань 10 жилд байсан болохоор тооцохгүй. Тооцдоггүй. Хүүхэд байх. Нэгээрээ явчих тий. Үерхэл Нэг гэсэн үг ер нь. За. Аха. Хамгийн сүүл хэзээ салсан бэ? Одоо 3 жил болох чинь. 3 жил болох чинь. Хамгийн удаан үерхэж байсан харилцаа нь хэр удаан бэ? 2 жил гэсэн үг. За, чөлөөт цагаараа манай хүсэл юу хийдэг вэ? Ер нь нөгөө нэг анагаах чинь аймар чөлөөт цаг байхгүй. Тийм. Тэгэхээр би найзуудтай уулзах л айгүй дуртай. Дуртай. Стрессээ тайлах гэж тий. Хэцүү. Анагаах чинь хэцүү штэ тэр чинь аймар юутай тий. Аа тий, ер нь хайртай хүнийхээ төлөө хийж байсан хамгийн романтик юм чинь юу байсан бэ тий? Хамгийн галзуу үйлдэл ч юм уу тий. Сэтгэл гарч исэн. Тийм, би за өмнө жилийн өмнө жил хэрж одоо 2 жилийн 2 жилийн өмнө за. Тийм, нэг волейбол тоглодог залууд аймар сайн болсон. Тийм, тэрнийхээ төлөө ер нь аймар хичээсэн. Тийм, төрсөн өдрөөр нь бэлэг мэлэг одоо юу гэдэг надаас гарч байгаагүй юмыг тэр хүнд аймар их зориулсан гэх юм уу. Өнөөдөр бас Оргиогийн төрсөн өдөр тий. Аа тий. Оргиогийн төрсөн Би нөгөө өөрөөсөө гарч байгаагүй бүх юмаа гаргамаар байна. <laughs> Оргио намайг оргилуулаач. Йоо. За. Би мая оргилуур гэж. Дуртай спорт бол нөгөө дуу мó бүжиг мүжиг. Аа, би бүжиглэдэг байсан. Гэхдээ одоо больсон л доо. Бүжгэд дуртай. Аа, спорт гэвэл би бас хөл бөмбөг тоглодог байсан. Хөл бөмбөг. Вау. Вау. Хөл бөмбөгийн баг. Тийм, тэгээд түрүүн хөл бөмбөг тоглодог гэхээр нь бас Оргио goal me гэж. If you wanna goal me, call me гэж. За. Өөр мэдэхийг хүсэж байгаа юм байна уу тийм ээ та хоёрт маань. А хүсэл нь бас асуулт байна уу те Оргиогоос мэдэхийг хүсэж байгаа юм. Түрүүн Оргио бас нэг их яриагүй шүү дээ те. Тэгэхээр бас орлож нэмэр байгаа асуулт байна уу? Ямар их юм сонирхдаг гэдгийг хэлсэн билүү? Үнэн ч гэсэн шүү дээ. Үнэн ч охин л гэсэн. Гадна талаасаа physical байдлаасаа гэсэн үг үү те? Өндөр нам чам чухал уу? Чухал шээ. Вау. Ямар хөөрхөн юм бэ? За та хоёр манд тэгвэл тэврэлдэх үү зөвшөөрч байна уу? Тэвэрч үзэх үү? За окей. За босч үзье. Босч үзье гэнэ. Вау! Оргио бүр юм аймар юм хүдэр яг юм аймар том харагдчих тий. За гайхалтай. Ямар гоё юм бэ. Оргиог том харагдуулагч хүслэн гэд тий. За. А та хэд маань өшөө асуух асуулт байна уу тийм ээ? Мэдэхийг хүсэж байгаа юм байна уу? Сүүлийн асуултыг аваад хэлээ байхгүй бол шийдвэрээ гаргая тийм ээ. Манай эмэгтэй айлын том гэсэн шүү дээ. Оргио айлын том. Том. Вау. Хоёр том. Оргиод асуух асуулт байсан уу? Байхгүй. Байхгүй. За. Тэгвэл хүслэн маань нүдээ аньж, Оргио маань шийдвэрээ гаргана шүү. За. За бүгд гурав тоолоод хариултыг сонсъё. Таалагдчихвал эрхээ ургаад дээшээ, таалагдахгүй бол эрхээ ургаад доош тийм ээ. 3 2 1. За. Окей. Тийм. Үгүй ээ. Гэхдээ заавал бас нөгөө нэг бүгдэнд нь таалагдах хариу гаргаж болохгүй шүү дээ. Тэр чинь хүн дотроо өөрөө ямар байгаагаа л тэгэхгүй одоо энэ чинь ингээд хүмүүс таалагдах гээд ингэснээ дараа нь болохгүй бол аймар муухай байхгүй. Тэгэхээр та бүхэн аймар хүндэтгэлтэй Хүн өөртөө үнэнч байх хэрэгтэй тийм ээ. Гайхалтай. Худлаа байснаас үнэнч байсан дээр шүү дээ. Тийм. Окей, тэгэхээр Оргиодоо баярлалаа, оролцсонд баярлалаа тийм ээ. Маш гоё оролцлоо. За хүслэн байж байгаарай. Хүслэн байж байгаарай тий. Оргиодоо баярлалаа. Тэгээ төрсөн сайхан тэмдэглээрэй браво. За манай хүслэн дээр гарч ирж хүслэн шүүрж авах залуу байна уу тийм ээ. Байвал одоо шууд гарч ирэх боломжтой. Гарч ирээд шууд авах боломжтой шүү тийм манай хүслэн шүүрээд өөрийгөө танилцуулаад тий давуу тал хэлээд. За байвал гараа өргөдөхөө манай залуучуудаас. Чи хүслэнтэй тэврэлдвэл чи маш юм булин харагдах боломжтой тий. Хүзээ. 3 2 1. За окей. За тэгэхдээ маш их баярлалаа. Хүслэнд баярлалаа. Айгуу гоё зориг гаргаж гарч ирсэнд баярлалаа. Маш гоё байлаа. Үнэхээр гоё эгдүүтэй жижиг охин байна тий. За окей. Баярлалаа. Өнөөдөр оролцсон бүх хүмүүстээ баярлалаа. Бүх хүмүүс аймар гоё байлаа. Хүслэндээ бас маш их баярлалаа. Тэгээд тий эрүүлийн сайн сайхан бүхнийг хүсье өрөөё. Тэгээд за манай өнөөдрийн dating show энэ хүрээд өндөрлөж байна. Тэгээд оролцсон бүх хүмүүстээ баярлалаа. Үзэгчдээ баярлалаа. Үнэхээр халуухан шоу байлаа. Гайхалтай. Баярлалаа guys. Үдшийг сайн өнгөрүүлээрэй dating show байлаа. Yeah. Хэлэх үү. За спонсороо нэг явчихъя. Одоо нэгийг Заяа, нэгийг би тий. За манай өнөөдрийн нэвтрүүлгийн спонсор Сан Мигэл Light ажиллаж байгаа. Тэгээ та бүхэн хэрвээ гиз дүүргүүлдэггүй хамгийн бага хлортой пиво уухыг хүсэх юм бол Сан Мигэл Light-ыг туршаад үзээрэй. Баярлалаа. За манай өнөөдрийн ивент тэтгэгчээр мөн Hardis ажиллаж байгаа. Тэгээд хамтдаа бүтээх мөч Hardis. Баярлалаа. Үдшийг сайн өнгөрүүлээрэй. Dating show байлаа. Хайртай шүү.